За, одоо ингээд манай Тулгаагийн одоо нэг пентэй уулзах чинь. За, Тулгаа, ерөнхийдөө нэг юу болсон талаар ярьч тээ. За, тэгээд өнөөдөр уул усны дэв ажмсан бүх мөрөн сумд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд одоо энэ уулзах байгаа хүүхэд одоо зуны сайхан дэлгэр цагт нэг найран дээр очсон байж байгаа. Надтай зураг авахулах гээд амжаагүй юм байна. Би төрүүлээд гараа явцсан. Тэгээд би зураг даруулах байсан ингээд уйлаад имэдэд тэгжсэн гэж. Тэгээд энэ саяхан бас автослолт ороод хөлөө гинтээгээд, тэгээд одоо хэвтрийн дэглэм сахиж байгаа. Тэгээд чиний тоглолтыг үзэх боломжгүй байгаа учраас ингээд бас миний хүүхдэд бас хүндэтгэл үзүүлээд ороотгаач бас. Тий, одоо энэ фэндээ бас хувцас өмсөө, тийм ээ, хоёлоо бас хүндэтгэлтэй. Яг одоо энэ хүүхдэд зориулаад дөнгөж сая соёлын төв орж хувцас өмсөд ингээд гараад ирсэн. Одоо Сайн байна уу? За, сайхан амарч. Мэдэж гэнэ үү? Сайн. За, сайн уу? Сайн. За. Амт. Сайн аа гэдэг. За. За, энэ хүнсч. За, энэ аган сайн бэлтгэлгүй явж байгааг хүрээд ирсэн. За, гэлээ. Ганцэргийн мөр гэдэг. За. Хэддүгээр ангиу? 6. За. Улаангомд байгаа хөгшний эгч над руу байнга хэлсэн. Зураг даруулъя гэж даруулж чадаагүй. Тэгээд амар уйлаад байсан миний хөхтийг та. Тэгээд одоо тоглолтын чинь даанч очиж үзэж чадахгүй, хөлөө гэмтэй ч гэсэн байгаа учраас очиод ингээд миний охинтой уулзаатгаарай. Тэгээд зураг даруулъя гэсэн хүслийг нэг биелүүлээтгэрээ гэдгийгсэн. Тэгээд ах нь хүрээд ирлээ. За, тэгээд энэ ах нь ингээд өөрийнхөө юугаа Плед тэгээд дуусгая. Тэгээд чи дараа нь хөл мөлөө бүр гоё сайн болонгууд нь хаан ч хамаагүй ахыхаа тоглож байгаа тоглолтын дээр хаана Пледээ барьж барьж шүүд очиж пледээ үзээрэй. барьж очиод ямар ч тоглолтоос үзэж болно. Заяа. Тий. За, баярлалаа. За, зураг даруулсан. За. Баярлалаа. Намайг зорж ингээд ирээд, би уг нь бол өмнө нь улаан гомд уулзъя гээд хайгаад зураг авах гээд амар удаан хүлээгээд, тэгээд ингээд гэнт ингээд хүрээд ирэхээр амар сэтгэл амар догдолж байна.